서신지식 서신. 2017 оны 1-р сарын 24-ний өдөр за бид нийтдээ 33 хоногийн хугацаанд 21 аймаг одоо 9-р дүүргээр явж байна. 10 гаруй мянган километрийг туулсан байна. За 120 цагийн уулзалтыг хийж байна. Цагийн наваад үзэхээр бол 20 гаруй мянган хүнтэй бол намын гишүүдтэйгээ бол уулзсан байна. За 4500 минутын хугацаанд та 5 ярьсан байна. За энэ бол нийтдээ 75 цагийн туршид бол Арцлан намын үзэл санаа мөрийн хөтөлбөрийг танилцуулсан гэсэн үг. Нийтдээ дунджаар нэг аймагт бол нэг дүүрэгт 70 орчим асуулт тавигдсан, санал хэлэгдсэн байна. Энэ нь бол 2100 асуулт, санал, хүсэлтүүд ирсэн. Эдгээр 5 хүн хариулсан байна. Эдгээрийн 74% нь бол ив нэгдлийн талаарх намын одоо ив нэгдэл бол шинжлэх хамгийн чухал зүйл ээ гэсэн энэ зүйл яригдсан байна. Өөрийгөө авч явахгүй гэдэг дээр хүн болгоно. Тийм учраас бид ялдаг нам Монгол бичгээр протоколыг хүндэлсэн байгаа. Монголчуудын амьдралыг сайн бид энэ юуны төлөө улс төрийн нам гэж зүтгэв. Тэгэхээр арчсан намын шинчилэгдэх бол зүгээр арчсан нам шинчилэгдэх нь нэр биш. А бид нар энэ шинчиллийг цаашаа эрчимжүүлж Монгол усаа шинчилэх энэ ажлыг хийх ёстой. Эдийн засгийн хямралаас илүү шударга усны хямрал бол Монголд илүү нөөрлсөн байгаа. Тэгэхээр энийг арилгах ёстой гэсэн. Энэ улс орны хэмжээний асуудлуудыг ардчилсан намын шинчилэл бол ойртуулж чадна гэдэгт итгэлтэй байна. Би нийт гишүүдтэй өөрийнхөө сэтгэлийг чагнаж сонголтоо өгөрөө. Бид нар ямар нэгэн хүн давтагдахгүйгээр яг энэ намынхаа зарчмыг баримтлж хинд итгэж байгаа, хинд итгэж болох юм гэдэг энэ сонголтыг хийх ёстой шүү гэж би нэгдүгээр бүр онцлж хэлмээр байна. А хоёрдугаарт нь юу гэхээр энэ бол эм нэгдлийн сунгаа байсан гэдгийг юусэн мартаж болохгүй шүү. Фракцийн толгойлогчийг намын даргаараа томилох уу? Эсвэл үндэсний удирдагчийг намын даргаараа томилох уу гэдэг сонголтын өмнө манай гишүүд ирсэн байгаа. Шунал ихтэй хүмүүнийг томилох уу? Шудраг осны тал зохистох хүнийг намын дарга болохгүй гэдэг сонголтын өмнө ирсэн байгаа. Олигархуудтай нийлж авдаг хүнийг сонгох уу? Олон төмний эрх шигийг хамгаалдаг хүнийг намын даргаараа сонгох уу гэдэг сонголтын өмнө манай гишүүд ирсэн байгаа. Авилгачтай нийлж авдаг хүнийг сонгохгүй, ард түмний эрх шиг хангадаг хүнийг сонгохгүй гэдэг сонголтын өмнө 1 сарын 29-нд манай гишүүд очноо. Ардчилсан намын мянган мянган гишүүд эрүүл сонголт, мэргэн сонголт хийж чадна гэдэгт би итгэлтэй байгаа. Өнөөдөр манай гишүүдтэй хандж хэлэхэд бол энэ ардчилсан намын даргын сонгуульд өтөвтэй оролцоороо сонгуульд ямар нэгэн хөндлөнгийн нөлөөгөөр биш те өөрийнхөө сонголтыг одоо зөв хийгээрэй л гэж ингэж уриалъя. Тэгээд зөвхөн хэлэхэд би бол та бүхнийхээ итгэлийг дааж чаднаа. Тийм учраас миний хэлсэн үг бүр ажил болно. Үг бүрийнхээ төлөө би хариуцлага хүлээх болно л гэдгээ та бүхэндээ амлаж байна. Шин зууны монголчуудын амьдралын өнг төрхийг арчилсан намын шинчилэл өөрөө бий болгоно гэдэгт би итгэж байгаа. Арчилсан намын гишүүд сонгуульдаа идэвхтэй оролцоосоо гэж хүсэж байгаа. Хүн бүрт бидний үг хурж амжсангүй. Тийм учраас чадвал бид телевиз мэдээллийн хэрэгслээр өөрснийхөө санал бодлыг ярилцаж хилцүүлэг хиймээр байна. Гишүүд дэмжигчдэд зориулсан мэтгэлцээний одоо явуулмаар байна. Харамсалтай нь сонгуулийн хороо зарим нэг зүйлийг зогсоож байгаа гэсэн ийм мэдээлэл байна. Тэгэхээр чадах чинээгээрээ манай намын гишүүд бидний мөрийн хөтөлбөрийг олж, уншиж, танилцаж сонгуульд идэвхтэй оролцоороо арчилсан намын шинчлэл, Монголын хөгжил гишүүн бүрийн оролцоогоор бий болно. Монгол хүн бүрийн оролцоогоор бий болно гэдгийг дахин хэлмээр байна.